Энэ тэргүүнээр сонгогдохоор нэр дэвшиж байгаа хүмүүсийн мэдлэг боловсролын шалгуур ерөнхийлөгчийн сонгуул болбор ахиж дээшиж байх ёстой гэж дарханчууд үзэж байна. Ерөнхийлөгчид нэр дэвшиж боловсрол чадвараа уруудах биш, өмнөх тогтоосон жишгийг давдаг илүү чансаатай болж байх хэрэгтэй гэж тэд үзэж байгаа юм байна. За баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгчид нэр дэвших цагаан элбэг дурж Дархан Уулын аймагт ажиллаа. Элбэг дуржийг яагаад дэмжиж байгаа талаар дарханчууд ийхүү ярьж байна. Дэлхийн жишээт нийцсэн боловсролттой тийм ерөнхийлөгчөө сонгох нь зөвтэй гэж залуу үеийнхүүд бодож явж байгаа учраас цахиагийн элбэг дурж ерөнхийлөгчийг дэмжиж байгаамаа. Ямар ч байсан миний охин сүүлийн 1 жил гарсан соёо 270,000. Гэтэл миний охин сайн сурдаг учраас 70,000-105,000 авдаг гэсэн. Тэр нь бидний амьдрал маш их нэмэр болсон. Би бол улсын ерөнхийлөгчийг бол айл өрхөлдсөл юм бол айлын 80 нуруу 90 хүн гэж төсөөлдөг. Тэр утгаараа өнгөрсөн 4 жилд бол манайх гэдэг айл 2,900,000 гулаа, ноён нуруутай, тулахтай, сайхан автай байлаа. Тэгэр ирэх 4 жилд ч гэсэн мөн бид бүхэн энэ сайн автай, тулахтай автай байж, сайхалтай л хотлороо амар амгалан сайхан амьдарч хүчгийн төлөө 24 жил энэ улс төрд хутгалдаж явж өнөөдөр энэний төлөө ингэж үлдэнэ гэдэг бол хэн хүний байгаад ингэж зогсох тийм чадвар юм байна. Энэ хугацаанд бол олон хүмүүс хинбэ гэдгээ таниулсан шүү. Өнөөдөр ч таниулсаар байгаа. Тэгэхээр би одоо дарханчуудаа нийт монголчуудаа бас давхар уриалмаар байна. Энэ ажил хийж байгаа юмдаа тууштай байдаг. Төгс боловсрсон Монголын ард түмний дундаас гарч ирсэн энэ том капитал авалт дэмжиа. Ард түмний төлөө, сайн сайхныхаа төлөө тэмцэж идэх тийм ерөнхийлөгчийг сонгохсон тийм хүсэл ба бидний чэйжинд одоо багтаж ядан байна. Хөрний даалгавар дэмжиж